манай гэрийнхэн бүгд унтаад битүүр уйтаад манай найз гэр ирэх хэсгээ гараа явчихсан. Ингээд хэвчтэй. Одоо амар халуун байгаа гэж манай гэрийнхэн хоёр хүн тийш гац хуурдаг. Тэгээ би бүр хийх юм уу? Тэгээ баг дуугаар уралцдаг. Тэгээд хавч явчих. Магаа сургуулийн Б байр нэгэн талбарт болчих. Гоё яг тийм. Вау. Монгол хэмээнг үг. Тийм байна. Наа нөгөөдөөс халихгүй л энэ дөө. Гоё ясан байна. Бид хоёр сая 2 бамбар 1900-аар авч ирсэн. Тийм ээ. Жохон гах гахмаар гэдэг яах вэ? Одоо найзыг хаа гэлдүү гоо гоо. Тэр сууд гобой яасан. Тэгээд одоо тэгээд салансан хатчихсан та хамтхаг. Одоо тэгээд амар хорт. Энэ үүдэнэ байна гэж нэг доороо юм зардаг болсон юм шиг. Хаан. Тэр аа. Хажууд нь нэг. За юу энэ? Нэг л жоочи. Үндэсний хэрэг сэнгэл наадмаараа бичвэ энэ хүмүүс. Өдрийн бүхий барилтаны энэ тийг хэлчихвэ. Окей, гоо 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 юм сайн юм аа. Яппи бүр ямар амар хөдөлгцсэн юм бэ? Би амар улаа түгээр. Тэр хайсаа хэвчээ. Наапи амхи хошуу. Битой хошуурай гэдэг. Хүтэн уух юм авд уух гад сүү авахгүй юм чи. Би яг мамхан ичгэрч гэсэн. Тэгээм. Хэндэм гэсэн. Хасчих үү дээ. Амар халуусад хөдлөөд байна гэсэн. Яг тэгэж гэсэн. Хөдлөсөн дээ. Одоо салхилаа гайг болчих. Ямар амар сүртэй орж ирд юм бэ энэ? Өмнө нь хэдэн ингэ сүртэй орж ирсэн юм уу? За үжиг хэм барилгын 6-агийн даваа эхэллээ. Аймгийн зам бадруулал Сувин зам аймгийн бачин цэнтэй үйлдвэрлэх гадуурга Бээжингийн нэг хөрөл нар баг найлан. Аа бичлэг явж байгаа шүү дээ. Тэгэл тэгэл. Ингээ орой тэгээ.
зай мэг авчих чи тээ. Аа яач вэ? Намаа хайх. Хөөе, энэ үүнийг хайх гэсэн. Коофи бэсэн. Коофи нь шуу авсан. Шуу. Шуу. Тэгэхээр намайг ба намайг жоохон байхад байгаагүй юм юм тоглоомтой болсон байлээ. Тэгээд энэ манай сургуулийн бэ байр, бага ангийнхын байр. Манай аа байр тэр цаг. Тэгээд мөр хорх ингээд хамгийн юм байдаг. Одоо тэгээд энэний доош оруулаад энэс ингээд доош оруулах юм аа гэж. Ханиад нэсээ болоод амар шамарсан байгаа дээ. Тэгээд өнөөдөр бид хийд уулт цаад хүнсээ хүнсээ нэг ориглоо сүлэл гэж бодсон. Тэгээд ориглоо суглуул цаад ориглоод ажиллаа болоод. Тэгээд мэдгүй маань мэдчих واخ. Тэгээд тэгсэл шууд цаашаа гараа өгч. Тэгээд ямарсан үү? Тэгэх гэж тоороод. Тэр ихтэй төгөл уулзаа 12:30-аас уулзсан. Би оо, одоо хүчилж байгаа шүү дээ. Нөгөө арай болоогүй байгаа хаа. Ер нь бөөндөө нэг төхөөл цуглах байх гэж бодоод байна. Мөн тэгээд уулзсан. Бэтэд оргил орчихсон. Одоо энэний танаа. Ух, ямар их юм байна даа. Эрт найдвартай. Та том дахны над дуусан гэж хэлсэн. Та амралт одоо хитнэ сэтнэ орно үү? Ерөнхийдөө хүмүүсийн амралт одоо 15 гэж өрнө дуусан шээ. Бид бүгдийн дахны өргөл. Бид бүгдийн өргөл гэдэг. Бас юм шиг байна. Ашмаа хатаа гэдэг. Оо, юу мужиг хасараа ойлгуулын мөнгө авах юм шүү дээ. Мужигийн төлөө ойлгуулын мөнгө бүлсэн. Одоо хэмтэрсэн биш юм юу гэх юм. Одоо энэ нэг нэг анаас нэг юм болсон. Одоо тэгээд яах вэ? Хэд иш юу? Ачаад амралтнаас нь өгдөг юм уу? Одоо өөр хальт харъя. Хальт одоо чихэр жимс мьюс ханаад байгаа. Тэнти. Зүгээр авах гэв юм. Дээр нь үсэж байла. Түү дуусах дуугаар.
За мөр ресепшн минь авах шүү. Да. Үлээс үтцэцэцэн. Мама тавьчих тийш очоод үлдчихэж юм даа. Хан ди сая явснараа гэс үлдчих өөрөд. Юу бас хөтлөө. Юу тийм авах юм бэ? Оо, тэгээ хагаа дотор нь ирсэн шүү дээ. Яа на бот учраас явах юм шиг. Банаха. Ачаач. Бид парк орох. Яа тэр их тэр үгүйс солон гарцсан шүү дээ. А тийм шүү дээ. Амаа чи. Энэ юу вэ? Шинэ шинэ. Шинэ шинэ. Парк дээр шинэ шинэ 7000 газар гинэ. Keep me snore гинэ. Тулсагад хүрч явж байгаа. Ааши. Үлгээр ингээд бүр болон дэвчих. Газар тавиа, зүгээр тавь, эди явахта тавь. Тэр зүгээр тгий тавьчих. Наад шээж мээс юм уу? Шээж мээг. Тавь. Газар тавь. Туру бас. Тэр хөлөгтэй байна. Газар тавь. Энэ хоёр хамт тоглосон. Та миний шиг. Ааш чи. Бүгдэрхэнтэй алхах цаа. Тэр тэнцэвч. Бүгдээ надад тоогоо уулзгаад салцсан алхах чи. Маар дуу туулаад туулагаас эхлүүлэн га энэ ч тоглосон гинэ. Тэгсэн чинь нохоо туулагын айлгаат ингээ бүр нөгөөх нь амар айчихсан байт. Ага ямар ч зүйн явж хоёр найстайгаа уулзъя. Хөөе. Бид энэ бодоо оногсо. Ань хүүхдүүд ингээ сагта олж ин. Манай хоёр нэг хоёр дэл тань юм. Би яг замдагаар сэтгэлгээд амьд юм уу тэнийг байна. Амар цаа энийг идчихсэн. Тэгээд гоё юм даа. Манай нэг зэрэг дүпиний логд оролцтой. Энд яг хаа саний минь шахад бичиж. Амар цаа гэдэг юм. Энд тайм таньдаг юм даа. Сай би дэд волейбол тоглосон. Чамдлын бүр амар хатвалж байла. Хин ч аваагүй. Чи ямар зөрөгтэй ганцаараа сонголт хийгээд цаасан гэж тоглож байсан. Тоглолт уусаа санаж интэ.